Эртээ ордын цагт олон хүүхдээ ядуу эрэм хоёр андран суудаг байжээ. Энэ ядуу эр арга шийдвээ хийж эхнэр хүүхдэн тэжээдэг юмсанжээ. Тэгээд нэгэн өдөр
хайрын сүх минь. Одоо яадаг вүлээ? Үр хүүхдээ яад хийжээдэг вүлээ? Би ядуу хүн билээ. Амь зуудаг ганц сүхэ энэ худагт алдчихад гаслаж байна. Энэ чиний зүх мөн үү? Биш ээ. Миний сүх биш. Энэ чиний зүх мөн биш дээ. Миний сүх биш. Огт биш. Миний сүх сайхан төмөр сүх. Энэ миний сүх яг мөн. Яасан ачтай юм бэ? чи их үнэн чодраг юм байна. Би чамд алтан мөнгөн зүхэн бэлгэлээ. Надад алтан мөнгө зүх хэрэггүй. Тэгээ чамд юу хэрэгтэй юм? Хэрв та саярх бол надад нэг хөрөө хайрлна. Одоо ч баяны төлөйг хийн дээ.
За хүрээд. За. Алло. Хүрээд очие. Хүрээд мөдөв чамайг тавь яйда. Яасах тэр майк тэг. Та яаж вэ? Гэхдээ энэ мөн хорионы чинь нэрийг могтгож. За чи заавал очиорой. Оройтсан даач хамаагүй. Заавал очин шүү. Мэдв үү? А? Чү. Хар тэнэг минь алтан мөнгөний сүхийн яасан. Тэгээд надад тэр сайхан хөрөг хайрлсан юм да. Мэдлээ. Ухоочрын мэдлээ. Яадаг хайрын сүхмэнэ. Чи юу болоод ойлж унжаад байгаа юм?
Би амьд зуудаг ганцхан энэ ходог дотор алдаж чад уйлж байна. Энэ чинийх мөн үү? Миний сухий муусах арайч бичээ. Энча. Энэ Энч бас арайч биш байна. энэ Мумбай, яарахгүй Мумбай. чи бас түн санаатай. Имби мохар хотал чаддаг минь. Зай. Ингээд чи ховдгийн хангайгаар ийм зангидаа хамартайгаар үхэл насаран ертөнцийн хамаг амьтны огнова жияв.